2014 оны гайхамшигт хайр сүмийн үйл ажиллагааны тайлан. Нэг сарын 26-27-нд Тэмүүлэн зориулсан ээж нь охиндоо хайртай хандивын тоглолтыг 72 дугаар сургуулийн Dance Life хамтлаг бусад сайн санаатнуудын хамт зохион байгуулваа. Хоёр сард цагаан сараар сүмийн ахмад настангуудтай хүндэтгэл үзүүлэн золголтыг хийлээ. 3 сарын 8-нд 72 дугаар сургуулийн хүүхдүүд ээжүүдээ цуглаанд урьж, урлагийн номерууд үзүүлж, ээжүүдтэй улаан сарнаа бэлэглэн олон улсын эмэгтэйчүүдийн баярыг хамтдаа тэмдэглэж өнгөрөв. 3 сарын 15-нд Дэлхийн залуучуудын өдрийн хүрээнд Тэврэлт бэлэглэлийн хөтөлбөрийг Чингэлтэй дүүргийн 14 дүр хороонд зохион байгуулсан юм. Дөрөв сарын 19-нд дагалдагч хөтөлбөрийг зохион байгуулж, дагалдагч Шабат хичээлийн номоор хэлэлцүүлэг зохион байгуулахын зэрэгцээ гайхамшигт хайр сүмээс илгээгдсэн дагалдагч нартаа талархлын билүү гардуулсан юм. 5 сарын 4-нд 72 дугаар сургуулийн Dance Life бүжгийн хамтлагтай хамтарч архины эсрэг хамтдаа уриалгын доор Flash Mob бүжгийг Ялтын талбайд сүмийн нарийн бичиг ариун жаргалагч маань амжилттай зохион байгуулсан юм. Тус сарда 72 дугаар сургуулийн хүүхдүүдэд дулаачийн сургалтыг явуулваа. 5 сарын 31-нд Дэлхийн тамхины эсрэг өдрийн хүрээнд тамхины эсрэг хамтдаа cover үдшилгээг эрүүл мэндийн хэлтстэй хамтран зохион байгуулсан ба тус үйл ажиллагаанд 4 сүмийн 50 орчим залуус хамрагдсан байна. Зургаан сарын 1-нд хүүхдийн баярыг тэмдэглэж Чингэлтэй дүүргийн 14 дугаар хорооны хүүхдүүд болон сүмийн хүүхдүүд гээд 50 гаруй хүүхдүүдэд бэлэг тараасан байна. 8 сард баярын мэдээндээ бэлтгэж гитарын сургалт, дуулаачийн сургалт, эрүүл мэндийн хөтөлбөр, өвөрцгийг дарчлах сургалт гэх мэт үйл ажиллагаануудыг сарын турш зохион байгуулсан. Сарын 24-нд залуучуудын хэлтсээс зохион байгуулсан нэгэн хүч нөхөрсөг хөл бөмбөгийн тэмцээнд гайхамшигт хайр сүмийн залуучууд маань амжилттай оролцож 4-р байрыг эзэлсэн байна. Есүн сард UB14 төслийн хүрээнд шинэ хотын иргэн баярын мэдээний семинарыг явуулсан ба номлогчоор Жон Игч маань номлож 4 хүн усаар баталсан. Уг баярын мэдээний үеэр Чингэлтэй дүүргийн 14, 16 дугаар хороо, Сүхбаатар дүүргийн 13 дугаар хорооны эмзэг бүлгийн өрхүүдээр альчилж, Иесусийн хайрыг хуваалцсан. Сарын 5-нд тамхины эсрэг хамтдаа cover дууны үдшилгээг 2 дахь удаага эрүүл мэндийн хэлтстэй хамтарч зохион байгуулсан ба тус хөтөлбөрт 6 сүмийн 80 гаруй залуучууд оролцсон юм. Уг хөтөлбөрийг дараалан амжилттай зохион байгуулахад тусалцаа үзүүлсэн эрүүл мэндийн хэлтстэй баярлснаа илэрхийлэв. 11 сард Бэм гараг бүр өсвөрийн цуглааныг Эммануэль сүмтэй хамтран зохион байгуулж эхэлж байгаа бөгөөд энэхүү өсвөрийн залуучдын цуглааныг та бүхэн маань залбирлаараа дэмжиж өгөөрэй.